За энэ Монгол Ардын нам за тэр тусмаа энд 65 гишүүн ард түмэн дээр ачаа өрүүллээ. За орлого татварыг нэмэгдүүллээ. За хэлсэн ярьснаасаа буцлаа. За мөрийн хөтөлбөрөөр ярьсан сонгуулиор ярьсан мөрийн хөтөлбөрөөсөө зөв буцлаа гэсэн ийм зүйлүүдээр бид нар нэлээд шүүмжлүүлж байгаа. Тэгээд чойж сүрэн сайд нэг зүйл дээр үүснэг тодорхой хэлж өгөөч. Бид нар аливаа асуудлыг ингээд зүгээр бөөг хэлдэж яриад өнгөрчихөд байнал. Юу н бүхэл асуудал дээр бид нар ингэж харагдаад байна. Хилцэгдээд хідэн талаасаа шүүмжил ярьж ярьж байгаад ингээд хайчдаг. Ард тал дээр нь үр дүнгийн бид нар юусаа харахгүй байгаад байна. Өнөөдөр 1.6 их 80 төгрөгийн алдаа сая яригдлаа. Авдуутын газар дээр хангалтгүй ажилласан 10 гаруй одоо төсвийн ерөнхийлэн захирагчдэр анхааруулга өгсөн гэж яригдлаа. Ямар ямар төсвийн ерөнхийлэн захирагчдэр одоо цаашдаа бид нар арга хэмжээ авах хэрэгтэй юм бэ? Ямар алдаа төсөвдөр гарсан алдаа дутагдал дээр ямар арга хэмжээ авах хэрэгтэй юм бэ? Хин гэдэг хүн авах хэрэгтэй юм бэ гэдэг юмнуудаа бид нэ тодорхой яриа цаашаа явчмаар байна шүү дээ. Энэ цааш цаашдаа засгийн газрын өөрсдийнх нь барих бодлогон дээр одоо ач холбогдол өгнө. Урд урдныхаа алдаа дутагдлыг бид нэ эргэж хараад гаргаж ирж тавьчаад ингэчээ цаашаа явах юм бол та нарын засгийн газрын өөрийн үйл ажиллагаа чинь жигдэрэж явчихна. Цаашдаа өөртөө алдаа дутагдал гарахгүйгээр ингээ явах болцоо чинь гарч ирнэ шүү дээ. Тэгээ хүн ер нь бол гүйж яваад өөрөө өөрийгөө дэгэдэд унагдаг хүн байдгүй. Тэрнтэй адилхан мөн өчнөө зүйл амлчаад буцаад амлтаасаа буцаад өөрсдөө одоо ирээтингийг унагж яд ийм нам гэж байхгүй шүү дээ. Бид нар ч өөньхөр арахгүй ирэхэд энэ валютын санд орж арахгүй ирэхэд энэ олон татруудыг нэмсэн биз дээ. Сая өнгөрсөн 10 сард бид нар одоо тэтгэврийн өртөө тавьж чадахгүй хэмжээнд хүрсэн шүү дээ. Энэ нөхцөл байдлыг хэн гаргасан? Энэ ямар ямар арга хэмжээ бид нар цаашдаа одоо хариуцлага тооцохын гэдэг юм надаа нэг яриад явчмаар байна шүү дээ. Тойроод бид нар ингэж яриад яваад ах юм. Тийм болохоор одоо энэ дээр би сонсомоор байна. Яг ямар одоо төсвийн ерөнхий захирагчдэр одоо тэдийн хэмжээний алдаа гарсан эднэртээ бол цаашаа арга хэмжээг аваад явах ёстой, цаашаа бид нар анхаарал явах ёстой гэсэн зүйлүүдээ бас таны амнаас одоо энэ аудитын газрын даргаын амнаас бүр хараад сонсоо цаашаа явмаар байна. Энийг ард хүмүүс бас сонсох ёстой. Сая энэ сонгуулиор бид нар тойроод явлаа, энэ асуудлыг тойрж яаж байгааг явлаа шүү. Энэ өнөөдрийн тавьсан дүн чинь бас энтэй холбоотой шүү. Гэтэл энэ чинь энэ урд талд ангал гаргаад энд орсон энэ шавар дотор чинь бид нар орж зоогтчод энээс гарах гэж өчнөө олон одоо өөрсдийнхөө нуруунд дээр үүрсэн зүйлээ ард түмнийхэн нуруунд дээр тавьж байгаа бид нар гарч ирлээ шүү дээ. Энийгээ яриад засах юмудаа засааж явах хэрэгтэй болчиход байна. Тийм болохоор нэг тодорхой хариулт хийгдээд өгөөч гэсэн юм санал асуулт байгаа дээ. За харил. Чөс. За өдөрт нэг шинэ асуултанд харуулъя. 2016 оны төсвийн гүйцэтгэлд хийсэн аудитын түгнэлтэд бид нар танилцсан 10 орчим төсвийн ерөнхийлэн захирагчдэр бол тодорхой хэмжээний хариуцлагагүй дүнгүүд тавигдсан. Ямар одоо төсвийн ерөнхийлэн захирагчдэр одоо тавигдсан бай гэдэг жишээ дотор нь наривчлаад үзэх юм бол нуухын малга одоо энэ үс төрчд байлтай биш. Төрөөч засгийн газар 16 он чинь 2 засгийн газар дамнаж одоо хэрэгжсэн юм он байгаа. Данда төрөөчийн засгийн ерөнхийлэн захирагч нарын үед гарсан ийм алдаанууд байлаа тийлэх болонгом. Тэгэхээр одоо энэ хүмүүс нь 2016 оны улсын хурлын сонгуулиор хариуцлах хүлээгээд солигдсон байгаа учраас одоо байгаа төсвийн ерөнхийлэн захирагч нартаа хариуцлах тооцох бас учир зүйн дутагдалтай байгаа. Харин 2017 оны тухайд бол асуудал ондоо. Яагаад гэвэл бид манай засгийн газар төсвийн ерөнхийлэн захирагч нар яг энэ оныг бүрэн хариуцах учраас ямар нэгэн алдаа дутагдал гарах юм бол хариуцлах тооцоолоход бэлэн байна. А зүгээр би тэр дөрөвчийн энэ асуудал дээр 1.6 их 80 төгрөгийг улсын хурд хууль зөрчөд төсөв тухай хуулийг зөрчөд улсын хурлын шийдвэргүйгээр дөрөвчийн засгийн газар шийдвэр гаргуулсан тухайд бид нар бас эрүүгийн хариуцлах хэн дээр ямар хариуцлага тооцох вэ гэж бодож үзчихсэн. Гэтэл дандаа засгийн газрын тогтоол гаргаад хамтын шийдвэр гаргачихсан. Дөрөвчийн засгийн газрыг бүхэлд нь одоо эрүүгийн болон хуулийн хариуцлага тооцох эрхцсэн хувьд бол бас тодорхой хэмжээний би хуулийн сайн мэрэгжилтэн биш бид нар гарц сайж жагаад орхисон. Ер нь гол асуудал бол 2016 оны улсын хурлын сонгуулиор ард түмэн хариуцлага тооцсон гэдэг ийм тайлбарыг бас одоо өөригөө өмөрч байгаа биш нэг иймэрхүү одоо хариулт хэлэхээс ондоо арахгүй засгийн газрыг бүхлээр нь одоо хуулийн хариуцлага тооцох болцоо юм. За бэлэгт гүшүүн. За Монгол Улсын нэгдсэн төсвийн 2016 оны гүйцэтгэлийн
Мөн засгийн газрын санхүүгийн нэгдсэн тайлан аудитын дүгнэлтийг хэлж байна. 2016 он гэхэд Монгол улс эдийн засгийн гүн хямралд орж Монголын үндэсний компаниудын 5%